이렇게 업데이트를 했어요. 어른 얘기는 대로 보면 누군이 알다 도둑질 갈라 기초세 니트 인들이시 하라도 니트 인 애가 인 살벌 키우면 도트로가 뭐 홍우신 도수인 히트 혼우인 아래 이 바람 쇼 운이 이렇게 운스니 검스 디치우 이렇게 벌컬 내 마름니 다운 티룸 шүүх хэрэг гэвэл 2 тэрбум. Тэгээ өөрсдөө ингэж хөвд бийлүүлэх хэрэг чинь наа санхүүгийн сахлаг бат ер нь яадаг. Хөлчийн бүх газар яаж хэрэгжих юм бэ? Одоо энэ химэлтэй хөлгээд хөдөө отхгүй. Илүү төм мөнгө зарцуулсан бол цэргээс нөө дарах хүртэл бүгдийг халтдаг болсон гэд. Айлгас чигдэдэг. Эхсэн мөртлөө энэ яг хуулийн салбарынх нь ингээ харахаар энэ ч одоо 20 гаруй тэрбум төгрөгөөр ингээ алдаа зөрчил гаргаад ингээ яваад байдаг. Энэ бол дандаа мэдж хийсэн зөрчлүүд юм болов уу гэж. Тэндний задрагыг гаргаж сайн ярих хэрэгтэй баха. Энэ санаатай хийгээд байгаа юм уу, санамсаргүй хийгээд байгаа юм уу? Энэ зүйлүүд төр. Ер нь засгийн газрын санхүүгийн дотоод хяналт одоо энэ шавхлан сайд байна. Анх мэрэгжлийн алдаа байхад алтайг эргэсэд байхдаа тэр нүүсний асуудал босч ирэл мэрэгжлийн алдаас аваа явцсан. Ингээд сайдны дор авиач хийгдсэн. Ингээд хараат бус уулын дотоод хяналт нь хараат ус явах хэрэгтэй юм нэгэд нөө бодлого гаргадаг хүмүүс, боловсруулдаг хүмүүс, хэрэгжүүлдэг хүмүүс тэгээ санхүүгээ өөрөө хянаад ингээд явдагтай их холбоотой шүү. Яг энэ яг засгийн газрын бүх санхүүгийн зөрчил тутагдлын тоо одоо ер нь хэд орчим бий юм бэ? Чанда болдраа. Яг нийт улсын төсвийн байгууллагууд энэ төсөвт болон энэ төрийн өмчтөд өөрөө өөрийгөө санхүүжүүлдэг аж ахуйн нэгжүүд нийт ер нь алдаа тутагдлын санхүүгийн том дүнгээрээ хэд орчим хэмжээний зөрчил гардыг. Зөв энэ жилийн тухайд одоо зөвхөн энэ хуулийн салбар их гэхэд 20.1 тэрбум төгрөг гээд энэ л арай хэтийцсэн тоол хараад байна. Өмнө нь арай ингэж гарч ирж ирж байгаагүй харагдах юм. Эсвэл одоо энэ өнгөрсөн жил ийм айхтар шир үүдсэн юм уу? Эсвэл та нар өмнө нь их тутуу шалгадаг байсан юм уу? 17-8 оны үед энэ зөрчлийн хэмжээ бол байсан. Гэхдээ ингэж нэг 20-30 тэрбумаар гартлаа юм явдггүй байсан хэрэгтэй. Өнөөдрийн энэ гүйцэтгэл дээр хөлзөө дотоодрын яам түүний харийн агентлагуудаас гадна шүүхийн ерөнхий зөвлөл, улсын дээд шүүх, шүүхийн сахилгын хороо, улсын ерөнхий прокурор гэдэг энэ салбарын байгууллагуудын нэгтгсэн гүйцэтгэлийн тайлан хэлцэж байгаа. За 2021 оны гүйцэтгэлээр хөлзөө дотоодрын яам түүний харийн агентлагууд төр санхүүгийн зөрчилтөд дүгнэлт гараагүй. Энэ саяхан хэлсэн дүн дотор бол хөлзөө дотоодрын сайдын сая Нямбаатар сайд хэллээ. Энэ салбараараа явж байгаа. Нэгдүгээрт 21.8 тэрбум төгрөгийн алдаа зөрчил гэж байна. Тэгээд энэ дээр нэг аудит өөрийнхөө стандартаар алдаа зөрчлөө хамттан үнэс дүгнэгдээд явдээ. Тэгэхээр энэ алдаа зөрчлөөс 13.4 нь болохоор зэрэг алдаа гэж ойлгож байгаа. А 1.2 нь болохоор одоо зөрчил гэж тооцогдож байгаа. Би энэ дээр яг танд ер нь энэ дээр бас төөрөгдөд байдаг учраас яг алдаа гэж юм юу хэлдэм бэ гэдгийг бас нэг тодтогдоод хэлчмээр санагдаж байна. Санхүүгийн тайланд дах ямар нэгэн дүн тодруулахыг орхигдуулах буруу тусган илэрхийлсэн алдаатай илэрхийлэлийг санхүүгийн тайланд үнэн зөвөөр нь дүгнэж илэрхийлэх орхигдуулсан дүн тодруулахыг буцаан оруулж залруулсан бол залруулгын алдаа гэж хэлдэг. Тэгээ энэ алдааг засах асуудал бол аудитын бас нэг үндсэн зорилго байдаг. Яагаад гэхээр харилцагч талаа бодит мэдээлэлээр хангахад аудитын ажлын бас зорилго оршиж байдаг учраас бид нар энэ алдаа гэдэг иймийг одоо тодотгож гаргаж ирж хийдэг энэ зүйл. А товчхондоо бол энэ санхүүгийн мэрэгжлийн улсууд тодорхой төвшөнд мэрэгжлийн буюу стандартын бас алдаатай асуудал гаргаж ирдэг учраас нөгөө гаргаж ирж байгаа санхүүгийн тайлан байна өөрөө бодит мэдээлэл болж хад бас эрсдэл учрддаг учраас энэ алдааг аудит заавал залруулж ирж гаргаж ирд юм а. За улсын хэмжээгээр бол яг хуу энэ 21 оны санхүүгийн нэгдсэн тайлангаар 10.4 их найд гэдэг бүр их том тоо сонсогдож байгаа. Ийм хэмжээний алдаа байна гэсэн үг. Товчхондоо бол
санхүүгийн одоо бүртгэл тооцоо одоо тэр хэмжээнд бас мэрэгжлийн төвшөнд бол алдаатай явагдаж засгийн газрын санхүүгийн тайлан энэ хэмжээний дүнг залруулахгүй бол ийм хэмжээний дүнгээр бол одоо алдаатай тайлагнагдах юм эрсдэл байгаа учраас энэ тоог бас гаргаж хэлж байгаа маа. Яа чи хөрөнгө төсөв цоосон хөрөнгөл зориулттай тийм үү? Энэ зүйл тэдэнд хүрэг. Тэрнээс зөрсөн бол алдаа. Алдаатай бичснийг алдаа гэдэг байгаа мүү? Эсвэл яг үнэхээр энэ 10.4 байна уу? Тэр 20.1 байна уу? Энэ тэр өндөрөг чинь үргэтчээд байгаа мүү? Нэг хэсэг нь бол үргэтээгүй. Надах чинь ингээд залруулах хийдэ засагдах юм байдаг гэд. Тэгээд ах юм. Тэг яг тэр үржчээд хууль усаар зарцуулчихад байгаа чи хід байгаа юм. Одоо шийдэх юм бол ерөнхий зөвлөл 2 тэрм, ерөнхий прокурорын газар 8.5 тэрм, үндсэн хуулийн чи 148 гээд ингээ цагаатгах гэх энэ бүх байгууллагууд чи ингээ гарч ирээд шүү дээ. Энэ дотроос чи яг хідэн дүүргийн эдэрч хууль зөрчөө зарцуулсан юм бэ? Хэмэлтийн хуульгээд баг мэрэгжлтнээс нэгэлүүлээд энэ сангийн амын доошогоо байгууллагууд энэ төсөв хөрөнгөтэй холбоотой бүхэл хүмүүс төр хариуцлагыг даал халд зилэл цолоод эхэлж байна. За одоо энэ дээрээс чи харахад бол их хэмжээгээр бүгд л алдаа хөрөнгө мөнгөний санхүүжилтийн алдаа гаргасан бол энэ дотор байгаа бүх хүмүүс чи ажиллахгүй болох ёстой юм шүү. Эсэргээрээ. Тэрийг нэг ялгаж хэлээч. Тэг энэ танаа тайлангийн хурал мурал дээр навигатор тэмцэх газар мазрын оролцож болд юм уу? Энэ гэмт хэрэг мөн биш гээд жижиг сажиг юм шалгаан явуулахын авилгатай амц газрын хоч ийм юмнууд дээр орж оролцоход яах вэ? Тэгин дарга нарт нь бичиг өгөхөр баасны юм нэг бичиг хариу өгдөг бол үндсэн ажлаа айлалт төвшөндөө тэг засгийн газрын санхүүгийн тайланг үнэн зөв илэрхийлэх ёстой. Тэрэн дээр байж байгаа том мэдээ. Жишээлбэл одоо хөрөнгөний тооллого хийгээгүй бай. Энэ өөрөө алдаа. Хийх ёстой. Тодорхой хөрөнгийг бүртгэж аваагүй бай. Энэ өөрөө алдаа. Аудитын явцад энэ хэмжээнд одоо хөрөнгөний тооллого нь хийлгүүлэх, орхигдсон хөрөнгүүдийг бүртгэж авахгүйлах. За одоо юу гэдэг данс хоорондын буруу бичилт хийгдсэн байх юм бол тэрийг залруулах. Энэ бүхэн зүйл бол алдаа байдаг. Энийг бол алдаагаар бүртгэж авч байгаа. А хэрвээ ингэж алдааг одоо зөвтгөж бүртгэж авахгүй залруулахгүй бол цааш цааштай санхүүгийн том эрсдэл гарах, хөрөнгө өргүүдэх, хөрөнгө ашиглагдах, за буруу том мэдээлэл гаргаж харилцагч одоо бусад байгууллагуудыг буруу мэдээлэл хангах ийм эрсдлүүд байдаг учраас энэ алдаагийн асуудлыг гаргаж ирж тавьж байгаа юм аа. Үндэсний аудитын газрын санхүүгийн аудитын газрын захирал Наранчимиг Арднаас сэтгэл зүйн асуултанд нэмэлт тодруулах гэе. За хууль зүйн дотоод гэргийн сайдын эрхлэг асуудлын хүрээний байгууллагуудын санхүүгийн тайлангаар илэрсэн 21.8 тэрбум төгрөний алдаа зөрчил нь нийт төсвийн 3.5% эзэлж байгаа сайдын эрхлэг асуудлын төсвийн. За үүнээс 13.3 тэрбум төгрөгийн одоо бид нар санхүүгийн тайланг баталгаажуулах аудитыг хийж байгаа. Энэ дээр санхүүгийн тайланг ийм алдааг залруулж үнэн зөв болгож тайлгнаж байгаа. За мөн санхүүгийн тайлангийн аудит дээр нийцлийн буюу шилэн дансны хуулийн хэрэгжилтийг бас шалгаж байгаа. Тэгэхээр шилэн дансны хуулийн хэрэгжил дээр шилэн дансанд мэдээлэл тавиаггүй ийм мэдээлэл бол 13.1 тэрбум төгрөг нь ийм шилэн дансны хуулийн дээр мэдээллийг тавиулах буюу зөв болгож одоо залруулсан ийм алдаа байгаа. За 1.2 тэрбум төгрөгний 36 төлбөрийн акт тогтоосон байгаа. За 3.3 тэрбум төгрөгний 97 албан шаардлагыг хүргүүлсэн энэ төлбөрийн акт бол одоо жирчил гэж үзэж байгаа. За авилгалтаа тэмцэх газраас манах төсвийн аудит хийсэн бүх шатны төсөв захирагчдын тайланг аудит цэгийн сайтанда ил тодор мэдээддэг. За авилгалтаа тэмцэх газраас шаардлагатай энэ мэдээллүүдтэй танилцаад манай тайлангуудыг бас холбогдох эрсдэлтэй гэсэн тайлангуудыг бас авч ингэж хамтарч ажилладаг байгаа.
За нийт төсвийн эрмгийн захирагчдаас сайдын эрхлэх асуудлын хүрээний энэ одоо байнгын хороонд харьяалагдж байгаа төсвийн эрмгийн захирагчдаас бол улсын ерөнхий прокурор хязгаартал санал дүгнэлт авсан. За бусад одоо төсвийн эрмгийн захирагч бол зөрчилгүй гэсэн санал дүгнэлт авсан. За улсын ерөнхий прокурор дээр илэрсэн асуудал бол анхан шатны баримтын одоо бүрдлийг хангаж ажиллах, за төрийн болон орон нутгийн өмчөөр худалдаа авах хуулийг хэрэгжүүлэх, за хөрөнгийн одоо тооллого хийх асуудлаар бид аудитын одоо олон улсын стандартын дагуу бол одоо тайлан ийм асуудлаар чаашид ийм эрсдэл салбарт байгаад байгаа учраас энэ дээрээ одоо анхаарах ёстой гэсэн ийм асуудлаар бол одоо хязгаарласан байгаа. За нийтдээ гэмт хэргийн шин чанартай одоо зөрчил болвол одоо тус байнгын хороонд харьяалагдж байгаа салбарж байгаа байгууллагуудад бол байгаагүй. За хууль зүйн дотоод гэргийн сайдын санхүүгийн эрхэлсэн тайланд нэгтгэж байгаа байгууллагуудаас шүүхэн шийдвэр ерөнхий газрын харьяа хөрөнгө оруулалтын одоо алб, за хилийн цэргийн 019-р анги, за оюуны өмчийн газар, за зөвшөөрч байгаа хууль зүйн тусалцааны үндэсний газар зэрэг байгууллагууд хязгаарлалтаа санал дүгнэлт өгсөн.